Atem hier. Та бүхэнд хүрч байгаас гарын бэлгийн гар дулын тэгэхээр цэргийн алба хаасан за тэнгэрлэг сайхан ирчүүдээ баярын минь төргээд skytel-ийн дугаарыг 50% хөнгөлтөөр авах эрхэм бичгийг олгож байгаа юм аа. Skytel-ийн 3G дугаарыг 50% хөнгөлтөөр авна. За тэгээд энэхүү 5000 нэгчтэй хинхүү дугаарын эрхэм бичгийг та бүхэндээ гардуулах болно.